yine de Açıknur dev değerliğe düştü. Nego yu ta çok da hutsudar tim байгалын цогцлол газар хамгаалалттай газар гэдэг давхар ингээд байгуулсан ямар учиртай ачит нурын сав газар дээр нь дахиад тэр газар нутгийн оролд хоёр юу байгуулсан. Энэ чинь ховдгоолын цав газрын тусгай хамгаалалттай газарт оруулах ховдгоолын юу дотор байгаа шүү дээ энэ чинь. Наадталт нь өөр зүгээр картын оруулаад тийм буруу зураг гаргаснаа шүү дээ тэнд наадталт нь хамгаалалттай газар байхгүй шүү дээ энэ чинь. Зөрүүд ийм зураг хийгээд байхдаа энэ арай болохгүй юм аа. Ямар усууд нь лобби хийгээд ингээд яадаг энэ та нар анхаарат үзээр би газар дээр нү аваачаад үзүүлсэн ч болж байна. Түрүүн энэ шалгалтын усууд газар дээр нь өссөн. Би таныг очоор очингууд мие газар энэ та нарын өгсөн зураг дээр улсын тусгай хамгаалалт газар нутгийн зураг ингээд бүр гаргаж өгсөн зураг дээр чинь энэ ачит нурын сав газар дээвл ярал чинь давхцуулаад зураг өгсөн шүү дээ нарын харалт өнгө төр зураад ингээд энэ дэр анхаарахгүй л ерөөс энийг ялгаад яахгүй л наадалт нь тэр орон зүгээр газрын зүгээр хамгаалтгүй газрыг оруулсан болохоос биш дээвл ярал чинь ховдгоолын хоёр салаа нь ундар байгаа арал шүү дээ нэгч энэ дэр нийл анхаарахгүй бас болохгүй нэ.